Тэрэ. Монгол Улсын ерөнхий сайд оюун иргэдийн Оросын холбооны улс бүгд найрамдахтай дард улсаас манай улсад суугаа онц бүгд бүрэн эрхт элчин сайд Азизу цай бандруу нарыг өнөөдөр хүлээн авч уулзсан байна. Монгол Улсын засгийн газраас дэвшүүлэн хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд хилийн бомбуудыг хөгжүүлэхэд онцгой анхаарал хандуулж байгааг ерөнхий сайд онцлоо. Хилийн бомбыг хөгжүүлэн шинжлэх асуудалд элчин сайд нар анхаарал хандуулахыг хүссэн байна. За Монгол Оросын хилийн уйлахын боомтыг шинчилэн өргөтгөх, боомт руу засмал зам барих, зорчих хөдөлгөөнийг нэмэгдүүлэх нөхцөлийг бүрдүүлэхэд хоёр тал нэгт хамтран ажиллах сонирхолтой байгаа гэдгийг ерөнхий сайд илэрхийлсэн байна. Ерөнхий сайд өнгөрөгч 5 дугаар сард Дүнгуй аймагт ажиллаж Гашуун Сухад боомтын төмөр замын шилжүүлэн ачих терминалын бүтээн байгуулалтын нээлтэнд оролцсон. За мөн Том Толгой Гашуун Сухад чиглэлийн төмөр замын цогцолбор төсөлтөд танилцсан юм. Ерөнхий сайдын бүгд найрамдах дотоод улсад ажилласны дараагаар Гашуун Сухад ганц мод боомтын төмөр замын яриа хэлэлцээр бүтээн байгуулалтын ажил ирчимжиж бодит үр дүн гарч байгаа талархаж байгаа гэдгийг тус улсын элчин сайдад илэрхийлсэн. Экспорт импортын шинэ гарц болох Зүүн Баян ханги чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт ихэлсэн. За энэ оны 4-р улирлд ашиглалтанд орох юм. Шивэх хүрэн боомтод ачаа шилжүүлэн ачиж буулгах терминалын бүтээн байгуулалт хийж байна. Хоёр улсын хилийн байнгын ажиллагаатай авто замын боомтын ачаа тээврийн хөдөлгөөнийг нэмэгдүүлэх, бичигт зүүн хатавч боомтын үйл ажиллагааг ойрын хугацаанд сэргээх улмаар зорчигч тээврийн хөдөлгөөнийг эхлүүлж, иргэд харилцан зорчих нөхцөлийг бүрдүүлэхэд онцгой анхаарал хандуулж өгөхийг хятадын элчин сайдаас хүссэн байна. Монгол Улсын ерөнхий сайдын сандыг засгийн газартаа уламжилж танилцуулахын элчин сайд нар илэрхийлсэн байна.